зохин байгаа шүү дээ. Тэр таны нөгөө содон хороолын иргэдийн эрхийг хамгаалахын тулд бид нар энэ хуулийг газар чөлөөлтийн хуулийг үндсэн хуулийн 6-гийн 4-т нийцүүлж оруулж ирж байгаа шүү дээ. Төрийн худалдаа авалтын хуулийн дээр шууд худалдаа авалт хулгай зилгээ яриад байна. Та сайн наад төслөө уншаарай. Дулааны шугам задарсан тохиолдолд бид нар 30 хоног тендер зарлах уу? Цэвэр усны шугам задарсан, бохирын шугам задарсан үед тендер зарлах уу гэдэг энэ харилцааг л зохицуулж байгаа. Хоёрдугаар тэр хот нийтийн аж ахуйн тоног төхөөрөмжтэй холбоотой харилцааг 2019 онд батлсан нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулинд энэ худалдаа авах хууль нь нийцүүлгүүгээр шууд авч болно гэж зохицуулт байгаа. Бид нар хоёр хуулийг л нийцүүлсэн. Та хэд ажлын хэсэгт ороод наадгаа хасч болно шүү. Би дахиад таныг нэмж асуулт асуул, би бас хариулах хариултууд бэлэн байгаа. Яах вэ? Тодорхойлох юм уу? За, тэгээ. Барилга хот байгуулалтын сайд даваасрын асуултанд нэмж хариулъя. За, тэрний дараа тодорхойлоо. Бид ингээд нэг улс төр хийхдээ нэг хязгаар байдгүй юм байна гамаа. Нэг үндэсний эрх ашиг гэж. Тэрэн дээрээ бол тэр улс төр хиймээргүй байгаа юм. Одоо ингээд ард түмэндээ хайртай байл тоглосоор гад халамжийн ус болгоо хийчихсэн. Тэр мөнгөөр үйлдвэрүүд бариад байсан бол өнөөдөр бид нар ядварлаг болчих байсан байхгүй. Өөрөө та бол бас бизнес эрхэлдэг хүн. Өөрөө бол бас цэгүү сайн бизнес эрхэлт юм билэ. Тийм учраас бол энийг ойлгож байгаа шүү дээ. Бизнесийн үн чинь ажлын байр, тогтмол орлоготой нямбай байж л дээ. Тогтмол орлоготой болно гэдэг чинь хамгийн чухал байхгүй юу? Гэтэл бид нар ингээд үндснийхээ эрх ашигаар тоглолцоод байна шүү дээ. Ингээд ард түмэндээ хайртай болж одоо ингэ хамаг мөнгөө өрн таран хийгээд тэрнтэй ижилхэн энэ утаан дээр энэ төгжрэл дээр хідүүлээ тогломорг байгаа юм аа. Хэрэв бид нар ингээд ийм юмар ингээд улс төр хийдэг бол хизээч энэ одоо энэ үхлийн тойрогт орцоосоо бид нар гарч чадахгүй. Та нар энийг нэг сайн бодооч. Энэ ер нь намын удирдлагууд энэ төрлийн намд нэг хоорондоо уулзаад нэг ярих хэрэгтэй. Биднэрийн хурж болохгүй цэг гэж нэг байна. Эндгээр бол хэдүүлээ улс төр хийхэ болий гэд одоо тогтох хэрэгтэй шүү дээ. Энэ утаагаар энэ төгжлөөр улс төр хийгээд яах юм бэ? Одоо жишээлбэл 9 айлаас болоод Улаанбаатарын бүхэл бүтэн хороллын эрх ашиг хохирж болохгүй шүү дээ. Нэг жил гараа хүлээлээ. Сая тодтоглоор 183 тэрбум төгрөг шийдсэн чинь нэг нь тэр ард аюулгүй өргөн чөлөөнөөс тэр содо хороол хөрөх чиг замын мөнгө байхгүй юу? А гэтэл өнөөд дөнгө нь бэлэн байна. А нөгөө 9 айлаас болоод юм явахгүй байхгүй шүү дээ. Тийм учраас бид нэр нийтийн эрх ашигаа илүүд үзэх, 1-2 хүний эрх ашигаа илүүд үзэх үү гэдэг юм чинь бас үндсэн хуулиар зохицуулагдсан байгаа. Тийм учраас хэдүүлээ энэ нэг яг үндэсний аюулгүй хэмжээнд нөлөөлж байгаа энэ агарын бохирол, төгжрэл, энэ уур усны аюул гэсэн ийм юм дээр гэдэг юм уу нэг үндэсний эрх ашиг хөндөж байгаа юм дээр бол улс төр хиймэрг байгаа юм аа. За 13 цаг болсон байна. За тэ хэлцүүлгийг үргэлжлүүлээд явуулъя. За даргын зөвлөлд одоо оролцоно. Даргын зөвлөлийн гишүүд улсын хурлын дарганд цуглахыг мэдэгдэе. За та тодруулж асуух уу? За одонгийн зөвхөрөл гишүүд тодруулж асууя. Нимбатар дарга та чи одоо тэмээ гэхээр ямаа гээд хаа байсан тэр содо хороол руу яваад харин дээр содо хороол бол чинь Улаанбаатар хотын төвөөс хамгийн хол зайд ямарваа нэгэн төрийн төсвийн ян зүрийн дэмжлэггүйгээр дахин төлөвлөлт элдв зүйлдэнд орлогоор 30,000 айл орон суудтай болсон хамгийн бизнесийн зарчмаар явсан төсөл. А гэхдээ таны ярьж байгаагаар содон хороолдуур зам тавина гээд нэмэлт зам тавина гээд тэнд байгаа иргэдийг трактороо дайрна гэдгийг ч би ойлгохгүй юм. Тэнд байгаа иргэдийн хашаа байшинг одоо уулгах юм байна л да. Гэхдээ тэр чинь ямар нэгэн аргаар та нарын энэ хэлж байгаа энэ арга зам чинь яалтчгүй л үндсэн хууль хүрчин. Энэ захиргааны арга зам чинь хүн нөгөө талаасаа тэр 27,000-аар ямар шүү санд кичнээн тэрбум төгрөг яаж цуглах гээд байгаа юм бэ? Энэ тооцоо үндэслэл 27,000 гэдэг чинь яаж ч бодсон дундад цалинтай иргэний хотын төвд ажилладаг иргэний бараг сая гарын төгрөгөөр төлөх юм байна л да. Тэр иргэний. Тэгэхээр энэ за цогцолтой төвшөний тодруулах тариллаа. Нийслэлийн засаг дарга Нямбатар. Сая давасрын гүн өгн айгу тодорхой хэллээ л дээ сайд. Энэ хэдүүлээ үндэсний эрх ашиг энэ хүн амийн эрүүл аюулгүй орчинд амьдрах ноцтой эрх зөрчигдөж байгаа ийм суур асуудлуудаар устдэрч тиймэргүй л байгаа.
27000 гэдэг тоог танаа намынхаа л гаргаж ирсэн шүү дээ. Энд ерөөсөө ямар зохицуулт байгаа гэвэл төлбөртөө бүс тогтоох тэр журмыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал тогтооно л гэж ийм зохицуулт байгаа. Энэ та наа төсөл дээрээс олоод үзээр 27000 төгрөгөөр төлбөртөө бүс дээр одоо төлбөр авна гэсэн нэг ч тийм үг байхгүй. Хөдөлмөрийн үлсний доод хэмжээ тэр хязгаарт тогтоож төлбөр тогтоох энэ эрхийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал авна гэж. Тэгэхээр логикийн хувьд эхлээд бид нар нийт тээврийнхээ шинчиллийг энэ оны 1-р улиралдаа бүрэн хийж дуусгахнаа. 2-р зам холбоос замуудыг ирэх оны 2-р улиралд 3-р улиралд бид нар багтааж барьж дуусгахнаа. Энний дараа бид нар зохицуулуудынхаа менежментийг хийнэ. Энний дараа нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал төлбөртөө бүс тогтоох хэсэг асуудлаа шийднэ. Энтэй зэрэгцээд метро, тойрог хурдны замын ажлуудыг явуулна гэдэг л ийм л логик дараалталтай байгаа. Тий. 500 төгрөгөөр тогтоож болно, 1000 төгрөгөөр тогтоож болно. Тгээс гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ 27500 гэдэг тоо бол ардсан намын өгсөн нийгэмд өгж байгаа одоо тоо шүү. Ир хонгочдод би хандаж хэлэхэд. За хоёрдугаар тэр содон хороолын тэр хойтлоор явах 6 игнээ замыг тэгээд одоо нэгэн тэхэлцээ ажлыг бид нар дуусгах юм уу, дуусгахгүй юм уу? 9 айл болгонд бид нар 19 тэрбум төгрөг өгөх ийм төсвийн боломж нийслэлийн төсөвдөр байхгүй. Тэгэхээр 65-аас дээш хувь нь нийслэлээс өгж байгаа жишиг үн одоо тэн чин жишиг үн нь 9 тэрбум багхгүй юу? Үндсэн хуулийн дээр чи өөр унш. За, Улсын хурлын гишүүн 85 либерал асуултаас.